Вакуумт диодыг судлах ажлыг тайлбарлая. За, энэ ажилд хэрэглэгдэх бааж нь тогтмол гүйдлийн үүсвэр, аналог мультиметр, за вакуумт диод, вакуумт диодыг суурилуулагч, холбогч утаснууд байна. За, хэмжилтийг эхлэхээс өмнө зааврын дагуу багаж маань зөв өгсөрсөн эсэхийг шалгаад багшаар хянуулан хэмжилтийг эхлүүлнэ. За, бид нар мультиметрийн 0.1 миллиампер тохиргоон дээр тавиад, за тогтмол гүйдэл хязгаар дээр нь тавина. За, ингээд хүснэгтийг харах юм бол халагч хөтөл хүчдэл буюу UF 5.5 вольт. За, энийг тогтмол гүйдлийн үүсвэр дээрээс энийг асаач. Үүсвэр дээрээс өгөхөөр за 5.5. За, ингээд чийдэн маань ассан байгаа. За, ингээд 1-ээс 2 минут халаана. За, мультиметр дээрээс бид нар анодын гүйдлийг хэмжинэ. За, 0.1 миллиампер гэдэг тохиргоон дээр бид нар дээд талын хуваариар нь харна. За, энэ маань тэгэхээр 0-оос 0.1 миллиампер утга зааж байна. Тэгэхээр 10 хуваагаад 0.1 миллиампер гэдэг дээр энэ анодын хүчдлийг энэ дээр тэг байгаа. Тэг вольт байхад миллиампер дээрх утга маань 0.1 байна. За, одоо бидний UA буюу анодын хүчдлийг 10 вольт. Нэг 10 вольт яг цэвэр дааснаар. За, 10 вольт байхад бидний мультиметр анодын гүйдэл маань за 1.8 хэтрээд 2 тогтсол нь хүлээе. За, анодын гүйдэл маань 6.4. Тэгэхээр 0.64 мА гэж бичиж авна. За, гэх мэтчлэн бид нар UF анодын хүчдлийг энэ тохиргоогоор өөрчилнө. За, тэгээд дараагийн хэмжилтээ хийхэд бид нар багаж заалтаа өөрчилж байгаа ба энэ UA заалтыг багасгаад 6 вольт халагч хүчдлээ өөрчлөөд, за одоо бид нар 20 вольт анодын хүчдлийг өглөө. За, ингээд мультиметр дээрх заалт маань унасан учраас бид нар 0.3 дээр тавьж юм уу хүрэхгүй. Хязгаар нь хэтэрсэн учраас 1 дээр авч. За, 1 дээр авахад дээд талын 10 гэдэг заалтаар нь авна. Тэгээ хэмжилтээ 10 хувааж бичнэ. За, хэмжих хязгаар нь ингээд тулчих юм бол бид нар 0.1 миллиампер 0.3 1 3 10 гэх мэтчлэн өсгөх замаар заалтуудаа авна. За, жишээлбэл 3 дээр байлаа гэж үзэх юм бол шууд бичнэ. Доод талын 3 гэдэг хуваариар нь авна. За, 10 дээр байх юм бол дээд талын 10 гэдэг хуваариар авна. За, 1 дээр байх юм бол дээд талын хуваариар нь аваад 10 дахь хуваана. За, 0.3 миллиампер дээр тохирох юм бол доод талын хуваариар аваад 10 дахь хуваана. 0.1 гэдэг хэмжих хязгаар дээр авах юм бол дээд талын 10 гэдгээр нь аваад 10 дахь хуваагаад гэх мэтчлэн бид нар хүснэгтийн дагуу хэмжилтээ хийж явна..